Сайн байцгаана уу сонсогчдоо. За энэ удаагийн дугаарыг амлсны дагуу англи улсын түүхэнд сонсогдож байгаагүй. За тэгээд нэмээд бол маш их хүний дургуг хүргэж зөвхөн одоо их Британи гэлтгүй дэлхийн дахны одоо бүхий л хүний анхаарлыг татаж чадсан. Тэгээд хүмүүс бараг шаху бүгд одоо яагаад гэсэн асуултын хариуг авахын тулд энэ хэргийг одоо магадгүй илүү олон хүн анхааралтай авч илүү олон сувгууд мэдээ сурвалжлага хийж байгаа байх гэж бодогдсон тийм дөөлөнтэй гэмт хэргийг бол ярахаар би бэлдсэн байна. За тэгэхээр Люси Лэтбигийн шүүх хурал саяхан болж өрнсөн. Тэгээ шүүх хурлын дараачаас түүний талаар бол асар их мэдээллүүд бараг мэдээллийн бүх сайтуудаар дэлхийд тахынд цацагдсан болохоор сувгийнхаа сонсогчдод ч гэсэн одоо энэ талаарх мэдээллийг бүрэн хүргэхийн тулд өнөөдрийн дугаарыг бэлдсэн байгаа. За тэгээд ихэнх сонсогчт маань бол урт дугаарт дуртай байдаг болохоор энэ удаад дэлгэрэнгүй тэг болж өгвөл Люсигийн одоо хийсэн гэмт хэргийн гол хэсгүүдийг нь ойлгомжтой байхаар задлж ярихыг би хичээх болно. За Люси Лэтби гэх эмэгтэй нь нярайн совлогч хийдэг. Хүмүүсийн нийтлэг тодорхойлсноор бол Люси маш тийм зөөлөн хоолойтой, намуухан яриатай, тайван, төвчээртэй. Хамгийн гол нь одоо хүн бүртээ маш тийм даруухан ийдэг харьцдаг гэсэн зүйл ярьж ирсэн нь бол хамгийн хачирхалтай байсан. Бүр тэр тусмаа ээж аав нь тэгэд нийлдэг таньдаг найз нөхдөн нас одоо хамт эмнэлэгт ажилладаг хүмүүсийн ихэнх нь бол Люсиг баривчлагдж байгаа талаар сонсоод шоконд орсон баг. За тэгэхээр эхлээд бол Люсигийн хувийн мэдээллийг нь хүргэе. Люси Лэтби 1990 оны 1 сарын 4-нд төрсэн. Джон Лэтби болон Сүси Лэтби хоёрын цорын ганц одоо охин болж мэндэлсэн байна. За аав нь санхүүгийн менежер, ээж нь ч гэсэн бол санхүүтэй холбоотой тийм мэрэгчлэрээ бол ажилладаг. Бага насаа Люси Английн Hereford гэдэг газар өнгөрүүлээд Эйлстоун сургуульд дунд сургуулаа төгсөөд дараа нь Херфордд байх Sixth Form College-ийг дүүргэсэн юм. За Люсиг ээж нь бол хүндрэлтэй төрүүлж исэн гэсэн мэдээлэл байсан. Тэгээ энэ явдлаа найзуудтай ярьж энэ хорвоо дээр ээжигээ одоо хүнд нөхцөлд оруулж мэндэлсэн болохоор том болоод бүр одоо тусгайлан нярайн совлогч болоод бусад одоо завж байгаа ээжүүдэд тусалж өөрийг нь бусад совлогч эмчнэр аварсан шиг өөрөч гэсэн эмгтээчүүдэд туслана гэж ярьдаг байсан юм билээ. За ийм яриаг нь бол ямар ч хүн сонссон бараг л одоо ваа үнэхээр одоо хүнд туслая эмч болъё гэсэн цаанаасаа тийм төрсэн хүн юм аач гэдэг юм уу те тийм утгаар нь ойлгохоор харагдчихаг. Тэгээд ядчихад өөр одоо ах ихч дүү байхгүй энэ гэр бүлд мэндэлсэн ганцхан одоо охин нь болохоор эцэг их нь ганц охиноороо бахархах ёстой гэсэн тийм өнцгөөс магадгүй ийм шийдвэрт хүрсэн ч байж болох юм. За ингээд хицүүд хүрэлтөөс амьд гарсан Люси өөрийн амьдралын жишээн дээрээ хоорондоо уялдаа холбоотой ч гэмээр тийм зориг тавьсан. Тэрэндээ бат итгээд совлогчийн мэрэгчлэр сурахаар болсон юм. За их сургуульд ч тэр төгсөөд ажил гарахад ч тэр Люсиг ол хүрээлдэг хүмүүс маш их байсан. Илдэг зантай тэгээд бас их дайггүй тийм царайлаг дуу харьцахад маш юм дөлгөөхөн даруухан болохоор хий өрн ингээ зайга барих үү те. Зарим их сурвалжтэр бол Люсигийн эцэг их хоёр нь эмч эсвэл совлогч болоо гэж хүчилдэг байсан талаар нь бол битсэн байсан. Гэхдээ одоо хүчилсэн байна уугүй юу? Люси бол өөрөө энэ мэрэгчлээ дуртай байсан. Танихгүй хүмүүсийн нүдээр бол Люси нэлээд тийм ичимхий, дуу цөөтэй. Харин танилцаад ирэхэд бол дундаа ороод найзрахаг болцдог. Тэгээд ч танилуд нь хэлэхдээ Люси өөрөө л одоо совлогч болох анхнаасаа бүр дуртай байсан гэж ярьсан болохоор хин нэгний хувьд бол Люсигийн совлогч болох асуудал шоконд орохоор тийм мэдээ бол байгаагүй. Совлогчийн мэрэгчлэрээ тэр Честрийн их сургуульд илсээд 3 жилийн турш сурангаа хажуугаар нь ингээд дадлаг бас хийсэн ба. Дадлаг хийсэн эмнэлэг нь бол Ливерпулийн эмгтээчүүдийн ерөнхий эмнэлэг байсан. За тэгэж сурч явсаар бол 2011 онд сургуулийн амжилттай төгссөн байгаа. Төгсөөд бол хэсэг хугацааны дараа буюу 2012 онд тэр Альби ёсны совлогч болох эрхээ гардаж авсан юм. Улсад бүртгэлтэй тэгээд одоо хаанч ажиллах хэрэгтэй совлогч болсон гэсэн. Тэгээ энэ цагаас эхлээд Countess of Chester эмнэлэгт нярайн совлогчаар анх ажилд орсон байгаа. За ажилд орсон цагаас л Люси бол маш их хичээл зүтгэлтэй ажилдаг, цагаа барьдаг, илдэг зантай,
ажилдаа одоо бүхнээ зориулдаг гэдгийг бол харуулж чадсан. Тэгээ ялангуяа нэран тасагт ажиллана гэдэг нь хүүхэд ч одоо маш эмзэг, эцэг эхэн ч гэсэн сэтгэл санаагаар ингээ унтсан нөхцөл байдалтай байдаг болохоор тэр бүгдд ингээд байж болох хамгийн ээлдэг зөөлөн харьцах, үнэн сэтгэлээ одоо зориулж хүүхдийг нь өөрийн юм шиг хайрлах совилогч хэрэгтэй болно. За тэр бүгдийг бол Люси баг жинхэнэ утгаар нь харуулж чаддаг байсан ма. Тэгээ нэрэн асаргаа совилгааг хийхин хажуугаар бол тухайн нэран тасагт дадлах хийж байгаа оюутнуудад хүртэл мэдлэгээ хуваалцаж зааж сургах гэдэг одоо үнэхээр тийм борь бохис хийлгүй хичээл зүтгэлтэй ажиллаж исэн ба. За тэгээ 2013 онд болсон их баригчдын уулзалт зөвлөхөнд Люси оролцоод за тухайн үед зохион байгуулагдчихсан компанид ажлынх нь бүр нүүр царайн болоод өөрсдийн нэран тасагтаа 3 сая паундын буцалтгүй тусламжийг төвлөрүүлж чадсан юм. Доллараар гэх юм бол бараг одоо 3.8 сая орчим доллар босгож чадсан гэсэн үг юм байлээ. 2012 онд эмнэлэгт ажилд ороод тэг яг жилийн дараа буюу 13 онд нэг хэн жилийн дараа гэхэд ажилдаа одоо юм хичээл зүтгэлтэй хүн бүрийн хүндэтгэлийг хүлээсэн тэг бүр өөрийн одоо ажилтдаг нэрэн одоо нэгж тасагтаа бараг 4 сая гаруй доллар төвлөрүүлээ чадсан гэхээр за бараг л одоо Люси бол тэр эмнэлгийнхаа дунд сахиусан тэнгэр шиг шүтгэдэжсэн ба. За энэ нэмэгтээ үнэхээр манай эмнэлэгт ингээ бурхнаас илгээсэн сахиусан тэнгэр юм аа гэж болтоо удирдлагууд нь харж исэн ба. За тэгээ сахиусан тэнгэрийн маань ажилласан тухайн 2013 оны сүүлээр буюу 11 сард нь эмнэлэгт нэг эвгүй зүйл тохиолдсон ба. Виктория гэж нэртэй 34 настай эмэгтэй 34-7 хоногтой байх үедээ төрөөд охинтой олсон юм. За тэгээ охиндоо тэд бол Felicity гэх нэрийг өгсөн. Хэдийгээр одоо охин дутуу төрсөн ч гэсэн биеийн хувьд ив ирүүл сав саруул гарсан юм лээ. Тэгээд мэдээж бол дутуу төрсөн яраг шууд гэрт нь бол гаргадгүй. Ихэнх тохиолдолд биеийн байдлыг тогторжох хүртэл нь одоо инкубаторт байлгадаг. За Виктория шүн дунд охиноо харах гад хэвтж байгаа хэсэг дээр нь яваад очиход яг охиных нь хажууд Люси зогсож исэн юм. Тэгээ хаалгаар орж ирж байгааг сонсонгуудаа Виктория л одоо Люси эргэж харснаа нэгч зүйл хилэлгүй тэгээ нүдээ цавчилгүй харж харж исэн нь гараад яваад өгсөн. Виктория ч охин дээрөө очиод хянах самбар дээрх одоо үзүүлэлтүүд нь нэг л сонирн болоод тохоо өгөөд байгааг мэдсэн даруйдаа бол сандарч эхэлсэн байгаа. Тохоог сонссон өөр нэг совилогч гүйж орж ирээд яаралтай тусламжийн товчлуурыг дарсан байгаа. За энэ товчлуур нь бол мэдээж бусад эмч совилогчд гээд одоо яаралтай арга хэмжээ авч чадах төвшний одоо бүхэл хүмүүсийг дуудах тийм зориулттай байдаг. За тухайн совилогч бол Виктория руу хандаж нөхрөө одоо дууд гэж хэлсэн ба. Викторияч бүр айж сандраад так ингээ гаццсан. Совилогч түүнд дахиад л одоо та нөхрөө одоо яаралтай эмнэлэг рүү дуудах хэрэгтэй гэж хэлснээр тэр бол ухаан орж нөхрлөөгөө холбогдоод хурдан ирэхгүй бол нөхцөл байдал хэцүүхэн талаар дуулгасан ба. За ингээд бүгд л сандарцгааж байж болох одоо бүхий л арга хэмжээг хасанч Felicity охиныг бол аварч чадаагүй мүлээ. Тэр амиа алдсан байгаа. За түүний өвхлийг эмнэлгийн зүгээс тайлбарлахдаа long collapsed буюу одоо уушгинд нь ингээд агаар дутагдснаас олж амиа алдсан гэсэн тийм онш гаргасан. Харин хэдхэн хоногтой Felicity-гийн хувьд хэдийгээр одоо дутуу төрсөн ч гэсэн төрөх үедээ ч тэр дараанч тэр ямар ч асуудалгүй амьсгалж амин үзүүлэлтүүд нь бүгд хэвийн байж исэн аа. Гэнэт ийм зүйл болсонд бол хин ч ихлээд болж байгаа нөхцөл байдлыг ойлгоогүй. Виктория болон нөхрийнх нь хувьд дэлхийн ертөнц ингээд нураад ирэх шиг л болсон гэдэг. Тэгээ хэвийн байсан охин нь эндээд гэнэт бүх зүйл ингээд ойлгомжгүй болсон. Тэгээ тухайн эмнэлэгт нэрэн одоо эндэгдэл ер нь бараг л ингээд ховор байдаг болохоор бараг л одоо яаж эцэг ихийг нь аргалж тайтгаруулах уу те. Тэгээ гарсан энэ нөхцөл байдал дээр нөгөөлэг одоо 3-4 саяар нь доллар татцсан сахиусан тэнгэр Люси сувлэгчаа бас хаацаалаад тохиролцоонд хүрий гэж ярилцсан юм байлээ бүр. Тэгээ ядчаахад яг Felicity охиныг гардаж асарч исэн сувлэгч нь бол Люси байж таарсан. Тэгээ энэ тохиолдол хамгийн анхных нь нэсэн болохоор эмлэг нь бол ямартаач өөрсдийн зүгээс магтлал дэвшүүлээд тэгээд Люсиг одоо үнэндээ хүүхдийг ингээ санаатайгаар алсан гэдгийг өөрсдөө ч мдээгүй тэгэд өмөрөөд өнгөрөөсөн нь энэ байсан байгаа. За маш харамсалтай хэрэг гарсан. За тэгээ энэ хэрэг явдал болоод дараа нь бол эмнэлгийн зүгээс эцэг эхтэй тохиролцоонд хүрэх асуудал яригдчих үеэр Люси бол эцэг эхээсээ тустай амьдрах гад орон сууц худалдаж авсан байгаа. Ер нь бол одоо сэтгэл санаагаар унаад
буруу зүйл хийсэндээ харамсах биш, харин ч одоо байр маяг аваад ингээд улам цэцгэлж хөгжөөд явчихсан ба. Тэгээ тустай гарсныхаа дараа бол тэр гудамжны муур авраад гэртээ оруулж тэжээгээд түүний хувьд муурнууд нь амьдралынх нь бол хамгийн үн цэнтэй, хамгийн утга учиртай зүйл нь болж хувирсан ба. Тэгээ өөрийнхөө хүүхдүүд гэж бүр найзуудтай ярьсан байсан. За ажлын бус цагаар бол тэр найзуудтайгаа ингээд салса паринд явах ч юм уу те, шоу удах гэдэг. Одоо өдөр бүр завгүй найзууд нь ч гэсэн хамт байх үедээ Луси үнэхээр ажилдаа маш их дуртай, өөрийнхөө дуртай зүйлээ хийгээд тэрэндээ ингээд сэтгэл хангалуун байгаа нь харагдчихсан гэдгийг ч онцлсан байгаа. 2013 онд бол Лусигийн ажиллаж исэн эмнэлгийн талаарх нэг нийтлэл гарсан байсан. За тухайн нийтлэл дээр нь Луси бүр ингээд ярилцлага өгсөн зэрэг. Тэгээ тэрэн дээр нь миний энэ эмнэлэгт ажиллаж байгаа гол үүрэг бол янз бүрийн төвшний дэмжлэг туслалцаа шаардлагатай байгаа нялх нярай хүүхдүүдэд тосломж үзүүлэх явдал бөгөөд зарим нь хитгэн хоноод гардаг бол зарим нь хідэн сараар энд хэвтэн эмчлүүлж тэр бүх үйл явцыг ажиглаж хянах нь эргээгээд хүүхдийн эцэг эхэд миний зүгээс үзүүлж чадах дэмжлэг тэр байдгаа гэж одоо ярилцлага өгсөн байсан. За ингээд эхний хүн амьны хэргийг бол үндсэндээ Лусигээс босад ямар ч хүн сэжиглээгүй өнгөрсөн байлээ. Үүнээс хойш 2015 онд Луси эрчим тэмчилгээний тасагт ажиллах эрх олж авч чадсан байгаа. За өөрөөр хэлэх юм бол энэ өндөр шалгуурыг давж тэнцэж чадсан гэсэн үг. Тэгээ энэ тухайга найз нартай хэлэхдээ эрчимтэд биш, одоо энгийн тасагт ажиллах нь айгүй тийм уйтгартай байсан гэж ярьсан байсан. Төвний энэ ярьснаар бол энгийн тасагт одоо өдөр тутам хэвийн зүйлсээ хийсээр агаад карьерийнх нь ч одоо хувьд өсөлт байхгүй. Нэг байрандаа одоо гацсан юм шиг тийм мэдрэмжтэй байсан болохоор ийм сонголт хийхээр шулуутсан байсан баг. За тэгээд 13 онд гарсан нөгөө одоо Felicity-гийн амиа алдсан цагаас хойш 2 жил ямар нэг эвгүй зүйл хийлгүй явж агаад 15 оны сүүлээс эхлээд 16 он гарах хүртэл ахад л одоо Lucy-гийн ажилчсан хэсэгт эвгүй зүйлүүд тохиолдоод эхэлсэн ба. Яг тухайн үеэр бол Лусигийн ажиллаж исэн Честер нэгдсэн эмнэлгийн няран эрчим тэмчилгээний тасагт нялхсын одоо эндэгдлийн төвшин огцом нэмэгдсэн. Амарчих газруудын дунджаас 10% илүү гэсэн үзүүлэлт гарсан юм билээ. 2013 онд бол энэ эмнэлэгт 2 няраа эндсэн бол 2015 онд 8 няраа амаа алдсан юм. За энэ дутуу төрсэн няраа хүүхдүүд зүрх болон уушигны асуудлаар амь насаа алдаж тухайн үед аврах гэж хичээсэн ч сэхийн амьдруулах боломжгүй болсон харамсалтайгаар хорвоо хорхож исэн байгаа. За тэгээ яг Луси эйлжент гарч ах үеэр нь энэ явдлууд бол болж исэн. Хүүхэд эндэх үеэр л одоо нөгөө сайхан ааштай эйлдэг даруйхан совлогч Луси нөгөө эйлжнийхээ хүмүүс рүү текст мессеж бичээд тэрэн дээрээ болохоор бид нэг бяцхныгаа энэ шүн ингээд алдчихлаа. Маш гинтийн бөгөөд гонхтой зүйл боллоо. Хувь заяанд л ийм байсан юм байлгүй дээ. Бүх зүйл цаанаасаа ямар нэг утга учиртай л байдаг штэ гих зэргээр ингээд мессеж бичсэн байсан. Тэгээ бас Луси амиа алдсан яран гэр бүлийнхэнд нь хүүхдээ алдсанд нь эмгэнэл илэрхийлсэн тогтуутай карт хүртэл явуулж исэн маа. Тэгээ ямар сайндаа бүр нэг амиа алдсан бяцхан хүүгийн аав нь Лусиг үнэхээр одоо сайхан сэтгэлтэй хүүхдийн төлөө чин сэтгэлээсээ ажилладаг төрсэн совлогч гэж бодоод бүр хүүхдийнхээ одоо загалмайс их болгонч гэж ботсон байгаа. Тэр хүү 33-7 хоногтой одоо буюу одоо туртуу төрсэн тийм хүүхд байсан юм лээ. Тэгээ бас л одоо урдны адилаар цөрхтөө ч гэсэн эв эрүүл савс аруул байжгаад эрчим тэмчилгээний тасагт байх үеэрээ генет л одоо биеийн муудаж сэхийн амьдруулах арга хэмжээг хэд хэдэн удаа авчээсэн. Яг тэр эрчим тэмчилгээний хэсэгт гаднаас бол огт хүн оролдгүй штэ. Тэгсэн чи яг одоо хөөг гардаж харж исэн совлогч Луси байж таарат санаа зовж исэн одоо гэрийнхэн рүү хөөгийнх нь зургийг хүртэл явуулдаг. Тэ одоо ямар байгаа талаар байнга мессеж бичдэг байсан юм лээ. Ингээд хүүхдэд нь анхаарал халамж тавиад сэтгэлээ зориулаад байгаа юм шиг харагдсан болохоор тухайн эцэг их хоёр бол арай л одоо сэтгэл зүйнтэй хэрцсэн байгаа. Гисэн хэдийч зарим нэг зураг явуулснаас нь харахад нэг л юм сонин зүйлс ажиглагдсан нь юу байсан гэхээр хүү нь одоо байнга тийм хүчил төрөгчийн маск зүүсэн байх ёстой ч гэсэн зурган дээр харахаар тэрийг нь ингээд зүүлгээгүй. Тэ асууж исэн юм лээ. Яагаад тэр хүчил төрөгчийн маска зүүгээгүй байгаа юм бэ гэхтэн оо тэрийг нь ингээд угааж ариутгах гээд аваад явцсан байгаа. Байнга одоо цэвэрлэх хэрэгтэй байд юмаа гэж хэлэхэд нөгөө хоёр нь одоо санаа амраад ямар сайн хүүг нь асарч байгааг хараад сэтгэл санаа нь
тайвширч исэн байгаа. За энэс гадна өөр нэг ховч бол эмнэлэг даяар тарч эхэлсэн. Люси эмнэлгийнхаа нэг одоо эхнэртэй эмчтэй учир ургуулсан гих шум цацагдж эхэлсэн юм. Тэгээ магадгүй энэ хүний анхаарлыг өөртөө татахын тулд нярайн эрчим тэмчилгээний тасагт одоо байн байн асуудал үүсч анхаарал тийшээ татагдах гол хүчин зүйл болоод байгаа байх гэж ярих болсон юм. Хэд хэдэн мэдээллийн сайт дээр бол яг энэ талаар бол дурдсан байсан. Эхнэртэй хүнтэй учир ургуулад тэрэндээ ингээд тоогтгоод харгас үйлдэлүүд гаргасан гэсэн зүлүүд нэлээ их ер нь бол бичигдсэн байлээ. Бас нэг сонин зүйл ховч болж тарсан байсан нь одоо юу гэхээр амиа алдсан яраан биеийг Люси ингээд угаагаад тэгээд инээцэн зогсож байгааг нэг одоо совлогч харчаад айгүй ингээд эвгүй санагдсан болохоор бусадтай энэ талаараас ярьсан байсан. Яг л одоо нэг болсон үйл явдалд ингээд баясаад бахан ингээд ханцаа айтай байхаар нь угаасаа хинт ч ер нь бол эвгүй санагдсан штэ. Тэгээд ховч үг гэдэг зүйл нийгмийн ер нь бол альч давхаргад байдгийн жишгээр тухайн эрчим тэмчилгээний тасагт амиа алдсан одоо нярайн үзүүлэлт өссөн явдал нь Люситэй холбоотой юу гэж хардах эмчнэр ч гэсэн гарч ирсэн байгаа. За энэ яриа бол нэг хэсэгтээ ирчээ аваад цогссон юм бол биш. Нэгээс нөгөөд маш хурдтай тархаж байн одоо ийм зүйл сонсогдоод байсан болохоор Люси аргаа барсан уу яасан эрчим тэмчилгээний тасагт ажиллахаа бүр болоод эмнэлгийн захиргааны хэсэгт нь ажиллахаар орсон юм билээ. Тэгээ ажлаа солицсон чинь нөгөө одоо нярайн эрчимтийн тасагт нь эндэгдэл гарха болоод ингээ бүр цогссон юм билээ. Тэгээ нөгөө Люси ч эмнэлгийн захиргааны хилцэд ажиллаж ах үеэрээ тэр их өөрийнх нь талаарх хил ам ховж живнээс болоод удирдлагууд руугаа гомдол гаргаж бичих хургуулсан ба. Тэгээ тэрэн дээр нь юу гсэн байсан гэхээр намайг одоо энэ эмнэлгийн ажилчид нийлж агаад бүр онцолж миний нэр хүндэд халдаж зүв бусаар харцаж дээрлэгч ийна. Янц бүрийн аргаар хавчиж одоо ажиллахад айгүй хэцүү байна гэсэн тийм утгатай зүйл бичигдсэн байсан. Тэгээ энэ гомдол бүхий альбан бичгийг хүлээж авсан удирдлагууд нь нөгөө сахиусан тэнгэр гэгдэжсэн Люсигийнхаа талд бүр бат зогсоод ховчив ярьж хавчиж гадуурхсан одоо бүхий л эмч нэрийг Люсигээс альбан бичгээр уучлалгүй гэж хүртэл одоо шаардсан байна. Тэгээ хөөрхийн нөгөө эмчнэр нь хүртэл одоо удирдлагаа хүндлээд уучлалгүйсэн альбан тоот бичиг үүлдээд тэрийгэ Люси руу явуулсан. Хөөрхөн амт уг нь бол ингээд энэ эмч нар чинь яран одоо эрчимтийн тасагт Люси ажиллаад яран эндэд байна гэдгийг хамгийн түрүү ингээд гадарлаад цагдаа шүүх ялхаас нь өмнө анхны сэжүүрийг нь одоо гаргачаад бодит зүйлэл одоо хоорондоо яриад эснийг нь бүр амар тийм бүлийн мүлий болгоцсон. Та нар одоо ийм сайн совлогчийг хаанаас ч олохгүй ховжив ярьж чадчихагаа шигэ уучлал гуйж чаддаг байх хэрэгтэй гэж мгээд бол нөгөө дараанд нь ярьсмаа. Бас нэг одоо хурган дарга цэргийн тушаал шиг зүйл болоод байсан нь бол энэ дээр ингээ харагдчаа. За тэгээд тэр уучлал гуйсан альбан бичиг дээрхийг нь товчхон хэлэх юм бол нярайн эрчимтийн тасагт эндэгдэл их байсан явдал эмч совлогч болон эндсэн нярайн ар гэрийнхэнд хүртэл хүндхэн хэцүү даваа байсан. Энэ хэцүү цаг үеүдэд сэтгэл зүгээ удирдахгүйгээр ярих ярихгүй зүйлс гаргаж исэнд чамаас уучлалт хүсэж байна. Чамайг стресс дүүлж гомдоосонд уучлаарай. Энэ хүнд хэцүү цаг үед өвчтний аюулгүй байдал бидний туйлын нэнт хэргүүний асуудал байсан гэдгийг ойлгохыг хүсье гэд бичсэн байсан. За тэгээд эндээс харахад бол энэ уучлалт хүссэн альбан бичгийг маш зөв өнцгөөс маш ойлгомжтой бичсэн харагцсан. За энэ бичиг дээр бусад эмч ажилчид бол гарын үсэг зураад Люсид хургуулсан байгаа. Тэгээд эннээс гадна одоо бүгд цоглорч уулзаад бас давхар одоо амаараа одоо даргаийнхаа өмнө уучлалгүйгаад тэгснэ буцаад нөгөө эрчимтийнхээ тасагт Люси ажиллахаар болсон юм билээ. Ингээд маш харамсалтайгаар ахаад л одоо нярайн эндэгдэл гарч эхэлсэн байгаа. Тэгээ байдал үнэхээр юм ноцтой болцоод ахад хинч Люсиг хардах, Люсигийн талаар ховжив ярьж чадахгүйсэн. Урд нь одоо ингээд хардаж сэртээд дарга нь нэлээд одоо ширүүхэн байсан болохоор хинч үнэндээ энэ асуудлыг ахиж хөндөж зүрхлээгүй. Тэгээ бүр ямар сандаа одоо эндэгдэл их гараад ахаар нь сүулдэе. 32-7 хоногоос доош дутуу төрсөн яраг Честер эмнэлэгт хүлээж авахгүй байх шийдвэрийг хүртэл гаргасан билээ. Хэрвээ 32-7 хоногоос доош нэраа ирэх юм бол өөр эмнэлэг рүү шилжүүлэх арга хэмжээ авчихсан байна. За эндээ зэрэгцээд Честер эмнэлэгт чухам одоо яагаад нэраа эндэд байгаа талаар альбий осны мөрдлөгийн ажилч хийгдэж эхэлсэн байгаа. За мөрдлөг гэхээсээ илүү бараг одоо хяналт шалгалт гэж бас ойлгож болно.
За энэхүү хяналт шалгалтыг хүүхдийн эрүүл мэндийн Royal College болон Сувлахын Royal College-с тусгай хүмүүс ирж нэг нэгэнгүү одоо өвчтний түүхүүдтэй танилцсан. Шалгалтын авцад бол тухайн яран тасагт болгосон хүчин хангалтгүй гэсэн тийм репорт бол гаргасан байсан. Өөрөөр хэлэх юм бол одоо ажилчдын тоон цөөхөн хүн хүч хангалтгүй байсан талаар дурдсан байна. Тэгээ энэхүү репорт нь нэран эндэгдлийн үзүүлэлттэй холбоотой үгүй юу гэдгийг одоо холбож чадаагүй юу яасан. Ямартай ч одоо эхний дүгнэлт нь ийм байсан байна. 2017 оны 5 сард Честер эмнэлэгт 15-аас 17 оны хооронд амиа алдсан 17 нэран асуудал дээр цагдаагийн газраас хүн томилогдоод мөрдлөг явуулахар болсон юм билээ. Тэгээ энэ бүр одоо засгийн газраас томилсон мөрдлөгийн үйл ажиллагаа байсан. Тиймээс энгийн нэг асуулт хариулт биш, бүр бүх зүйл дээр нэгт нэгэнгүү гүн гүнзгий шалгаж, эмнэлгийн бичиг баримтаар дуусахгүй, бүр ажилчдыг хүртэл одоо байцаалтанд хамруулж шалгаж эхэлсэн юм билээ. Тэгээ энэ шалгалтын явцад гурван зүйл бол нэлээд магадлал өндөртэй харагдчихсан. За нэгдүгээрт бол нарай яг одоо энэ үе дээр үнэхээр гинтийн байдлаар гадны одоо хүчин зүйлээс биш тэгээд органик зүйл болсон байх гэж үзчихсэн бол за хоёрдугаар таамаг нь бол магадгүй ямар нэг шин одоо төрлийн үхэлт хүргэх вирус тарсан бах тэрийг нь ч одоо мэдгүй илрүүлээгүй шинжилж судлаагүй болохоор нярай түүнээс олж эндж байгаа байх гэж бодсон байгаа. За тэгээд гурав дахь таамаг нь бол хин нэгэн одоо санаатайгаар нярайд хохирол учруулад ам насыг нь хөнөөсөн гэсэн тийм магадлал байсан ба. Нэг бүрчлэн шалгаж явах явцдаа цагдаа нар бол яг нэг хүчин зүйл энэ хэрэгтэй уялдаа холбоотой юм шиг байгааг ажигласан байгаа. Азар анзаарч харч чадсан тэр нь бол Lucy Letby байсан. Няра хүүхдүүд яг Lucy-гийн ажиллаж ах ээлжин дээр амиа алдсан байсныг тэд анзаарч чадсан юм билээ. За тэгээд гурван магадлал байсны хамгийн сүүлийнх нь буюу хин нэг нь санаатаагаар нярайн амь насанд хүрээд байгаа гэсэнтэй нь таарч исэн болохоор цагдаа нар Лусигийн гэрт шалгалт хийхээр болсон юм билээ. За тэгээ шалгалтын явцад ерөөсөө огт тийм төсөөлж байгаагүй хит хитэн зүйлс олсон. За ханан дээрээ хит хитэн нярай хүүхдийн зураг нааснаа. Тэднийг бол өөрийнхөө загалмайсан хүүхдүүд гэсэн. Тэгснээ одоо төрсөн өдрийн тийм мэдчилгээний одоо карт эдэн штэ. Тийм картыг өөрөө өөртөө ингээ төрсөн өдрийн мэд гэж хүргэж гэж битснэ. Муурнуудаас нь өөрт нь өгсөн төрсөн өдрийн мэдчилгээ шиг болгоод доор нь ээждээ гэд бичсэн байсан. Тэгээ нөгөө муурнуудаа ингээд хүүхдүүдээ гэж боддог гэж ярьжсэн штэ. Тэгээ ийм бичвэр өөртөө бичсэн байсан ба. За энэс гадна бас нэг тэмдэглэл олсон. Тэрэн дээрээ болохоор би хизээч хүнтэй суухгүй хүүхдтэй ч болохгүй гэж бичсэн байсан. Тэгээ энэс гадна хоёр хогийн уутан дотор нийт бол 257 ширхэг эмнэлгийн хүлээлгэж өгөх хууцуд хийцэн байсан. Тэгээ энэ дээр нөгөө Лусиг ажиллаж явах үеэр амиа алдсан нэрэг хүүхдүүдийн одоо амиа алдсан талаарх тийм детал мэдээллүүд нь бол бичигдсэн байсан. Цагдаа нар сошиал медиа аккаунтыг нь бас шалгасан. За ингэж шалгаж явах үеэр амиа алдсан 11 нэрэн одоо эцэг эхийнх нь сошиал хаяг руу нь орж үзээд ажиглалт энэ төр бас хийцэн, баг одоо сток хийж байгаа юм шиг хайж исэн гэдэг нь тогтоогдсон байгаа. Тэгээ одоо яах нь уу? Ямар зүйл ярих нь энэ гэж одоо ажиглаж исэн юм шиг байгаа. Тэгснээ бүр нэг ээж рүү ээжүүдийн баярын мэнд хүргэе гэсэн мэдчилгээний карт хүртэл явуулж исэн байгаа. Тэгээ өөрөө хүүхдийнх нь амийг хөнөөчөөд тэгээ араас нь ийм юм явуулж гэн гэхээр ингээд бүр дотор арзамар санагцсан. Тэдний хайж олсон хамгийн эвгүй санагцсан зүйл нь юу байсан гэхээр Lucy өөрөө өөртөө бичсэн нэг тийм бичвэр байсан. Одоо та бүхэн ингээд харж байна. За баг одоо ирүүлдэ биш ингээд согтуудаа бичсэн юм уу гэмээр өгүүлбэр нь одоо хаана эхлээд хаана төгсөж байгаа нэг юм мэдэгдэхгүй. Хейт буюу одоо үзэн ядч гэн гэсэн үгийг одоо хараар ингээд баахан ингээд сараачад угуулсан. Тэгээ энэ бичвэрээс нь хэсгийг нь дуртах юм бол би бол хором муу санаатан би энэ бүгдийг хийсэн өөрийгөө үзэн ядч гэн сандарч гэн бас айж гэн тэгээд их ганцаарч гэн гэж бичсэн байсан. За бичигдсэн зүйлийг уншсан цагдаа нар биби рүүгээ хараад дутуу төрсэн нярайн үхэлт энэ эмхтэй гарцаагүй холбоотой юм байна гэдгийг бүгд ойлгосон байна. Энэ мөрдлийн ажил тэмч хурдан бас явагдаагүй жил дамансан юм билээ. Тэгээ 2018 оны 7 сарын 3-ны өдөр цагдаа нар түүнийг 8 хүний хүн амьны хэрэгт сэжиглээд 6 хүнийг алхыг завдсан гэж үзээд гэрт нь очиж баривчилж хасан.
Мэдээж эхлээд бол шууд түүнээс байцаалт авч эхэлсэн байгаа. Ямар нэг элдв бол эмоцлуусыг гаргалгүйгээр энгийн үед ямар байдгүй яг тийм байдлаараа одоо зөөлөн холоотой намуухан яриатай бараг л одоо юм яриад байна уугүй юу гэдэг нь мэдгэдэггүй тийм байцаалт өгсөн ба. Тэгэх хачирхалтай нь 3 өдрийн дараа буюу 18 оны 7 сарын 6-нд нь барьцаа төлбөр төлөөд төр хорхоос ол тэр судлагдцсан юм билээ. Яг одоо ингээд баривчилж байгаа шалтгааныг нь харахад хэрэгт сэтгэлж байгаа тэгээд алхыг завдсан гэсэн байсан болохоор 100% нотлохоо одоо тухайн үед байгаагүй болохоор барьцаа төлөөд гарцсан гэж ойлгож болно. За эрхчлөөтэй тэр бүтэн жил болсны эцэст 19 оны 6 сард ахад баривчлагдсан байгаа. Тэгээ энэ удаад бол нэмээд 3 хүний одоо хүн амны хэрэгт хэрэг одоо үйлдэлийг завцсан гэсэн үндслээр баривчлагдсан юм билээ. Тэгэхээр энэ би бол энэ Английн хууль хүчний байгууллагын үйл ажиллагааг бол ерөөсөй ойлгоогүй. 19 онд баривчлагдсан гэсэн мөртлөө ахиж судлагдаад тэгснээ 20 оны 11 сарын 10-нд 3 дахь удаага саатуулагдаад тэгээ 8 хүний одоо хүн амны хэрэг 10 хүний хүний ам хөнөөхийг завцсан гэх үндслээр одоо тэр үед баривчлсан байна. За тэгээ 20 онд бол гарцаагүй цагдан хоригдож шүүх хурлаа хүлээхээр болсон юм билээ. Ингээд энэ үеэс хойш бол хоригдсоор анхны шүүх хурал нь 22 оны 10 сард эхэлсэн байна. Тэгээ шүүх эцсийн шийдвэрийг гаргалгүй бүр одоо 10 сар ингээд сунжирсан байгаа. Шүүх хуралд орох бүртээ тэр бол өөрийгөө гэм буруугүй гэсэн байр суртаа байсан. Амиа алдсан болон түүний одоо үйлдэлээс болж хохирсан хүүхдүүдийн нэрсийг дурталгүй бүгдийг нь бол одоо A, B, C, D гэж явсаар Q хүртэл нэрлэлтээс юм билээ. Нэгдүгээрт яг одоо хэрэг судалж ах явцад эмнэлэг дээр гарсан ямар нэг одоо осол эндэгдэл төр хурдан мөртлөг явуулаад хурдан шүүх шийдвэрээ гаргах боломжгүй байдаг гэдгийг бол мэдэж авсан. Хоёрдугаарт бол амиа алдсан тухайн яраа бүрийн гэр бүлээс эцэг их асран хамгаалагчт нь нэрж нэг бүрчлэн байцаалт өгч энэ бүгдийг нэгтгээд одоо хідэн хүний амийг одоо хороосон хідэн хүнийг алдахыг завдсан гэдгийг бол нотлох гэх мэт маш тийм өргөн хүрээний асуудал хөндөгдсөн болохоор энэ бүгдийг бол шүүх шудраг одоо дэнслэхийн тулд ингэж цаг хугацааны хувьд сунжруу болсон гэдгтээ та ч бас одоо санал нийлж байгаа бах. Шүүгчдийн бүрэлдэхүүн бол нийт 5 эрэгтэй 9 эмэгтэй оролцсон билээ. Яллах талын байр суурь ямар байсныг та бүхэндээ одоо товчхон ингээд орчууллаад хэлээд үгье. За энэ бол Их Британий бусад эмэлгүүдтэй адилхан энгийн л нэг эмэлэг. Гэхдээ бусад Английн эмэлгүүдээс ялгаатай нь Честер эмэлгийн Нэран эрчим дэмчилгээний тасагт шоронгийн хоригдол ажиллаж исэн гэдгийг бид мэдлээ. Эмчилгээ хийлгэж хяналтанд байх ёстой Нэран би гинэт огцсон муудаж амиа алдсан явдлууд ар араасаа тохиолдсон. Энэхүү учир бүтүүлэг шалтгааныг шалгаж хайж үзэхэд хүүхдүүдийн үхэлд нэг нийтлэг зүйл байгааг бид ажиглаж харж чадсан. Тэгээд Нэран тасгийн сувлагчдын нэг гэдгийг ч олсон. Тэр хүн бол Луси Летби мөн гэж хэлсэн байгаа. За тэгээд энэ шалгалтын явцад ихэнх эндэгдлүүд дандаа шүн болсон байсан гэдгийг бол мэдэж авсан. Тэгээ энэ шүн ихэвчлэн бол эцэг их нь байнгын хараа хяналттай байгаад байдгүй болохоор энэ үеэр одоо амиг нь хөнөөгөөд байсан болж таарсан. Лусич тухайн үед дандаа шүний ээлжинд ажилладаг. Тэгээ Луси одоо ээлжээ солиод өдрийн ээлжинд гарахаар няраан эндэгдэл нь өдрийн цагаар гардаг болоод эхэлсэн. За энэ мэтчлэн яллах тал бол өөрсдийн бэлдсэн цуглуулсан хангалттай бичиг аримт нотлох одоо батлах зүйлсээ нэг бүрчлэн танилцуул. Ямар сандаа одоо baby age шиг н одоо ийм юм байсан. Тэр үеэр эцэг гих нь ингэжсэн, тийм үеэр тийм үг хэлсэн, биеийн байдлын үзүүлэлт нь ийм байжгаад нөхцөл байдал хүндэрсэн гэх мэтчлэн ABCD гэж явсаар агаад Q хүртэл бүхэл зүйлсийг одоо нэг бүрчлэн гаргаж ирсэн ба. Тэгэхээр энэ бүгдийг одоо нэг бүрчлэн ярина гэх юм бол хідэн цагийн бичлэг болох бах. Тиймээс ерөнхийд нь ямар дарааллаар явсан гэсэн ойлголт өгөхөд л болох бах. Яллах талаас илэрхийлсэн байр суурь болгон дээр Луси өөрийгөө буруугүй би ийм зүйл хийгээгүй гэсэн хэвээрээ исэн. За тэгээ Луси чухам яаж одоо няраа хүмүүсийг хорлдог байсан гэхээр гидсрүүн тарайны зүгээр агаар шахах. Тэ агаар ингээд их орчхоор хүүхдийн уушгинд ингээд хүчтэй даралт үүсгээд амьсгалахад хэцүү болоод амиа алдчихсан ба. Бас зармиг нь болохоор судсруу нь агаар шахдаг байсан ба. Тэгээд air embolism хүнийг шууд хөхөлд хүргдэг маш аюултай талаар бол урдны дугаараар та бүхэнд ярьжсэн. Иннээс гадна бас инсулинаар тарж амиг нь хөнөөсөн хид хідэн тохиолдолч байсан ба. Тэгээд одоо хүүхдийн амин үзүүлэлтийг хянах самбар дээр биеийн байдал нь тогтургүй болоод хонх нь ол дугарахад
бусад эмч сувлагчид яарч ирээд сэхий амьдруулах арга хэмжээ авч буцаад арай дээр түгээр нь Луси ахиж одоо хэргэлдэг аргуудаараа амийг нь хороодог байсан маа. Луситэй хамт ажилладаг маш олон эмэлгийнхэн болж байгаа үйл явцад маш их шаналдаг байсан юм лээ. Дутуу төрс нь яраа гэдэг бол одоо баг бидний бодлоор ингээд хүрхээс ч хайрн те гар эвлж өгөхгүй ойр байхаар баг л одоо агаар булаацлж яхаар 50 байж гээд тэгж их хайрлж инхрийлж харцдаг байхад яг л одоо ийм сэтгэлээр хандчихсан бусад эмэлгийн одоо совлогчдын хувьд тэр бяцхан амтныг өгсөн гэдгийг нь ойр ойрхон сонсч харна гэдэг бол маш хэцүү байсан нь ойлгомжтой. Ямар сайндаа ингээд ажилдаа чин сэтгэлээсээ хайртай байсан Неран тасгийнхан сэтгэл санаагаар маш их унаад бараг л одоо бид нар муу байсан уу, юун дээр алтчихв, эцэг их нь яаж хүлээж авах бол гэх мэтчлэн асар хүнд ингээд стресст бол тухайн үедээ орж исэн юм билээ. Яг нь Нера гэлтгүй бүхэл одоо эмнэлгийн салбар өөрөө маш их тийм тэсэр хатуужил шаардсан ажилч гисэн. Неран тасгийн энэ ажилчдын ойр ойрхон эндэгдэл бүр үнэхээр тийм хүнд тусч исэн байгаа. Лусигээс шүүх хурлын үгээр бол асуусан. Чамд байсан 257 одоо хүлээлгэж өг хууц ямар учиртай юм бэ гэж асуухад эмнэлэг устгах аргагүй байна гэхээр нь би гэрлүүгээ аваад явцсан маа гэж хариулсан маа. Тэгээ энэ байдлаас нь л харахад цоврал алуурчны бас нэгэн шинж тэмдэг энэ дээр бол ажиглагдсан. Ихэнх тохиолдолд алуурчид бол амиг нь хөнөөсөө хүнийхээ мэдээллийг тэмдэглэлдээ одоо нэгд нэгэнгүү бичих, дараа нь одоо гарсан мэдээнүүдийг нь үзэх, унших ч юм уу те. Яг тэрэн шиг одоо амиа алдсан хүүхдүүдийн зургийг Луси одоо гэрийнхээ хананд ингээ наацсан. Тэгснэ ээж аавыг нь сошиал дээр ингээ сток хийсэн байсан нь бас л нэг одоо сэтгэл сэртгэлгэм үйл явц исэн. Яг хэрвээ Луси үнэхээр одоо энэ хүүхдүүдийн амийг хорлоогүй байсан бол тухайн амиа алдсан хүүхдүүдийг хайрлаад те эмч хүний сэтгэлээр эргэн дурсаад хатгалцсан те ээж аавд нь бас ингээ санаа зовсондоо гайгүй байгаадаа ч гэдэг юм уу те тийм маягаар ингээд сошиалыг нь ухаж исэн бол үнэхээр нөгөө одоо бурхнаас илгээсэн сахиусан тэнгэрч мөнөөсөө мөн болчихоо. Гэхдээ за одоо энэ зүйлсийг тэр чигт нь бүрэн зурглалаар нарах юм бол жинхэнэ утгаараа тийм ярахчин цуврал алуурчин гэдгийг нь энэ бүхэл одоо үйлдэл бүтнээр нь харуулж чадчих байгаа юм болов уу? За тэгээд урд нь бас нэг хов живний талаар ярьж исэн штэ. Нэг гэр бүлтэй тийм эмчтэй холбоотой болсон гэд тэгсэн чинь Нярайн тохиолдолд дуурад эмчнэр одоо яаралтай нярайн тасагт ирэх үеэр нөгөө холбоотой гэд шуугаад байсан эмч нь ал хүрээд ирдэг гэсэн юм лээ. Тэгээд тэр нэг одоо яаралтай үед дууддаг тохиол нь хизээч хамаагүй эмчэд ингээ тохоо өгч тохоо бол ингээ очдог. Гэртээ байхдаа те эсвэл одоо унтчихт нь ч юм уу эсвэл одоо ажлын бус цагаар гадуур явж байхад нь нөгөө тохиол нь ингээ дуурлал бол эмч ажлын байран дээрээ яаралтай ирээд өвчтөнд одоо шаардлагатай эмчилгээг хийдэг гэсэн юм. Тэгээ ямар сайндаа шүний ээлжинд Луси гарч байхдаа гэрте унтж байгаа нөгөө гэр бүлтэй эмчийг альбаар эмнэлэг дээр авчирах гээд нярайг хорлоод байдаг байсан гэх таамаглал хамгийн үнэнд ойр алцсан. Эмнэлэгт дуудлагаар ирсэн нөгөө эмч хүүхдийг үзэж дуусгаад тэгээ давхар одоо Лусиг ингээд тайвшруулдаг байсан ба хамт хэсэг ингээд байж байгаад те нөхцөл байдал нь хэвийн тогтворчод ирэхээр гэрлүүгээ буцаж явдаг байсан гэсэн. За тэгээд эцэст нь нэг юм 2023 оны 7 сарын 10-ны өдөр тангарахтны шүүх бол хэлэлцэж шийдэлт хүрэхээр олсон. Тэгээ энэ мэдээлэл олон нийтэд бол 8 сарын 18-ны өдөр цацагдсан юм билээ. Тэгэхээр одоо яг ойрын үед одоо тэ Луси Летбигийн хэрэг ингэж их олныг хамраад байсан нь ийм учиртай гэдээ ойлгож байна. За шүүхийн эцсийн шийдвэрээр бол Луси Летбиг нийт 7 хүний хүн амьны хэрэгт буруутай мөн 7 хүн амьны хэрэг үлтийг завцсан гэдгийг бол тогтоож давж заалдах эрхгүй насаараа шоронцох ялыг бол түнд оноосон юм. Тэгээ энэ бүгдийгэ хэрэг бүр дээрээ авсан гэхээр 7 удаа насаараа шоронцох ял гэж зүйлчилсэн юм билээ. За ингээд эцэст нь бол та бүхэнд ерөнхий шүүгчийн хэлсэн үгийг ерөнхийдөө тэр чигт нь орчуулад хилээд үгэ. Өнөөдрийн нөхцөл байдлыг ийм хэмжээнд хүргэсэн хүн бол та мөн өөрийн үйлцсэн гемт хэрэгтэй холбоотой бичиг баримтыг нуун дарагдуулж гэртээ хадгалсан. Хүүхдээ алдсан эцэг эхчүүдийг нь нууцаар тагнасан. Үйлцсэн үйлдэл чинь садизм гэж хэлэгдэж болохоор хар муу санаа үүрлсэн гэж ойлгогдохоор байна. Болж өнгөрсөн шүүх хурлын явцад та өөрийн буруутай бүхэл үйлдлийнхээ төлөө хариуцлага үүрэхгүй гэсэн байр суурьтай мөн бүх зүйлийг хүйтэн сэтгэлээр няцаасаар ирсэн. Эннээс гадна бүр зарим буруу үйлдэлээ бусдад тоохыгч оролцсон.
Та хийсэн зүйлтэй огт харамсаагүй. Тэдний ам насыг хөнөөсөн болон алхыг завцсан үйлдэлүүдийг онц ноцтой гэж үзсэн тул шудрах шийтгэл оногдуулах нь зөв гэж үзэж байна. Lucy Letby. Хүн амьны 7 гэмт хэрэг мөн алхыг завцсан 7 гэмт хэрэг тус бүр дээр би танд бүх насаарчин шоронцох ял оноож байна. Онц ноцтой гэмт хэрэг гэж үзсэн учраас давж залдах болон өмнө нь суллагдах ямар ч залтыг хүчингүү гэдгийг үгээр илэрхийлж байна. Энэхүү шүүхийн шийдвэр нь гэмт хэрэг болгон дээр чинь бүх насаар хорих ял оноож байгаа тул та үлдсэн амьдралаа шорон дөнгөрүүлэх болно гэж хэлсэн ба. За ерөнхий шүүгчийн эцсийн шийдвэр бол ийм байсан. Хэдийгээр 2013 оноос энэ хэрэг эхлэлтэй ч гэсэн шүүх хурал нь сарын өмнө эцсийн шийдвэрээ гаргаж дэлхийн одоо бүх хэвлэл мэдээллээр цацагдсан хэрэг бол ийм байна. Түүнийг олон ч одоо мэдээллийн сайт дээр орчин үеийн түүхэндх урд хожид сонсогдож байгаагүй хамгийн зартай цуврал алуурчин гэсэн байсан. Яг уу зартай гэдэг үгнээсээ илүүтэйгээр хамгийн одоо тийм ярахчин, тэг хамгийн юм аимхай цуврал алуурчин гэд нэрлэж болохоор санагдсан. Өөрийгөө хамгаалах тийм ямар ч чадваргүй, тэг хорвоо дээр мэдлээд амьдрах гэж тэмцэж байгаа нэра хүүхдийн аминд хүрнэ гэдэг нь бол хэний ч санаанд ингээд багтахааргүй аимшигтай гэмт хэргийн одоо кейс байла. Зүгээр л одоо эцэг хийх нь өмнөөс ингээд бодоод үцгэд ч тэр дотоод төрсөн яраа бол байж болох хамгийн юм аюулгүй орчинд те ив ирүүл сав саруул байж агаад тэгээд хүүхэд чинь нас барчлаа гэх мэдээг сонсоод одоо ямар байсан бол гэж бодхоос ч юу н амар байсан. Тэг эцэд нь гэж хэлэхэд дугаарыг ихэнд бол би дуртажсэн. Олон ч хүн энэ хэргийг сонсоод бол яагаад гэх одоо асуултын хариултыг л авахыг хүсэжсэн байгаа. За энэ хүн маань одоо сайкопат байсан уу? Эсвэл одоо сэтгцийн өөрчлөлттэй хүн үү те? Хүний одоо анхаарлыг өөртөө татах гад энэ бүхнийг хийсэн үү? Яг уу тэгтээ анхаарал татах гад энэ бүхнийг хийсэн гэж үзэх юм бол тэр анхаарлыг бол татаж чадсан. Эмнэлгийнхээ одоо нүүр царай болоод хөрөнгө мөнгө басгоод тэгснээ одоо дараа нартаа сайнаар үнэлэгдээд хүн бүрийн дуртай хүн болж чадсан. Дараа нь одоо эмнэлгийн хүнтэй холбоотой гэгдээд хүн болгоны ярианы сэдв болсон. Тэгээ энэ бүхнээс нь харахаар бас ягч одоо ийм анхаарал татах гэж одоо хийгээгүй юм шиг тий. Та бүхэн бас юу гэж энэ талаар бодож ийн коммент хэсэгт өөрсдийн бодлоо бас хуваалцаарай. Люсигийн хувьд яагаад энэ бүхнийг үйлцэн тайлбараа бол өөрөө ч гэсэн яриаг байгаа. Шүүх хурлын авцад бол тэр ойлсон, сэтгэлээр унсан царайтай харагдсан ч гэсэн аль ч хэрэг дээр бол өөрийгөө буруутай гэж хүлээн зөвшөөрөөгүй. Тэгээ ажиллаж ах үеэр нь уг нь бол эмч ажилчид Люсиг мэдчихээд удирдах албаныхан да энэ талаараа ингээд мэдэгдчихсэн юм билээ. Тэгсэн ч гэсэн баг одоо авч хилцээгүй явж исэн нь бол тухайн эмнэлгийн боссууд нь дараа дараагийн одоо амиа алдах нэрэн хэрэг дээр хариуцлага үүрэх хэмжээний тийм нөхцөл байдлаа өөртөө одоо үүсгэхэд яваад исэн гэсэн үг. 4 сая гарын доллар ингээд босгоцсон тий. Тэгээ эмнэлгийн хувьд мөнгө хамгийн чухал байдаг болохоор гинэн цагаахан Люсигээ одоо өмөрөөд тий хэр халтаахгүй удаан явцсан нь бас бүр одоо дайрн дээр давс нэмсэн явдал болсон. За тэгэхээр энэ удаагийн дугаар маань урд нь манай савг дээр яригдчихсэн The Good Nurse гэдэг одоо бодит амьдралаас сэтгэлсэн кинон дэр гарсан цуврал алуурчин Чарлз Колн гэдэг эрэгтэйтэй одоо яг ижил аргаар буюу инсулин тарьж амийг нь хөнөөж исэн байгааг бол та анзаарсан бах. За энэс гадна бас Dr. Death гэдэг мэдрэлийн эцслийн эмч цуврал алуурчин байсан. Энэ гурван хэрэг яг л одоо эмнэлэг дотор чимээгүй үйлдэгдэж эцэст нь одоо хамгийн анх анзаарсан хүмүүс нь бол дандаа л эмнэлгийн ажилчид ээж таарсан. Тэгээ удирдах албан тушаалтандаа одоо гомдол хүсэлт одоо гаргахад удаа бүр ингээ хойшлуулж эмнэлгийн одоо нэр хүнд төдийхөн зүйлээр халахвчлаад олон ч хүн хахиж нэмж эрсэтсэн зэрэг одоо ижлэх нь нэгэн хитэн зүйлсээс ажиглагдлаа. Гуруула одоо бас яг адилхан мөрдөн байцаалтын үйл явц нь бол хідэн жилээр үргэлжилж эцэст нь хэрэгтнийг одоо гарах гарцгүй болгох хүртэл маш олон зүйлийг нэг бүрчлэн дэлгэж судалж шинжилсэний дараа албан ёсоор барьвчилж шүүхийн танхимд авчирч ял өгүүлж чадсан байдаг. За тэгэхээр энэ удаагийн урт дугаар мань бол энэ хүрээд өндөрлөх боллоо. Люси Летбигийн хэргийн талаар сошиал дээр бол хитрхийн их мэдээлэл шавсан байсан. Гэхдээ та бүгдэд хамгийн ойлгомжтой байхаар тэгээд дэс дараалтаа бол хүрхийг зорьлоо. Дугаараа дуустал нь сонссон нийт сонсогчдоо баярлалаа. Манай сувг бол хэдийн 88,000 subscribe удаа хүрсэн байсан. Сувгтаага нэгдсэн бас баярлалаа. 100,000 дагагчтай болчих юм бол YouTube сувгтаа 100% анхаарлаа хандуулаад
дэлхийд дахинд өрнсөн хамгийн тийм дуйлантай хэрэгүүдийг барьж авч задлж ярих тийм бодолтой явж байгаа болохоор совгта бүгд нэг дээрээ гэж хүсье. За энэ хаах санд бол сэтгэл зүйч Нандатайгаа хамт подкаста бичиж та бүхэнд хүргэхээр төлөвлөсөн байгаа. За тэгээд тэр дугаараараа иргэн уулзтлаа. Be safe, be positive. Bye.